Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Ээж дээр өглөөний цагаан очиад хоёр хүүгээ аваад тоглоомын газар явах гэж байна. Нилээд усан бороотой өглөө ах чинь. Ээд нэн хайчих чам. Түр окей. Очих гоё тоглоом тоглох гэж юм уу? Yeah, we're gonna play like some pinball and some games. Я хасу яг чаа. I'm saying okay. Тэм ү. Хасу. Чиний өмссөн байгаа энэ жакет биш үү? Johnny Bell 2 чиний төрсөн өдрөөр үжиж чи санаж байна уу? Энэ баг нодлон гээ баг уржингийн төрсөн өдрөөр үжижсэн болов уу? Тэгээд нэг ч удаа өмсөөгүй яйлктай байж байгаа сая яйлк гин аваад анх удаа өмслөө. Тэгсэн чи миний үжиг таарч штт. Are you ready to go? I'm ready. Ти тэр үед нараа анаа н чамд томл жакет өгчихдээ. За явцгаая. А ээж стага чика гангарсан байна. Юугаар чика гангарсан гэсэн чи ээжи өмсөн малгай хараа. Ээж өөрөө уурлаа. Харид ээж нөгөө бит хоёр ээж наач нөгөө та өөрөө авсан юу юм уу? Нөгөө доллар төгрөөс авсан нөгөө утс юм уу? Доллар төгрөөс авсан утс. Хөөх тийм үү? Та нэр доллар лгэрс юм авал өөргөө ганглан өсчих юм. Миний утсыг гололсэн чи юм хөрхөн алгаалцсан. Ваа, 3 өнгө орсон мэн тий. Чика малхан шин. Ямар вэ? Айгуу гоё. Мами. Ялстай гоё. Can we just go? За одох явла. Энэ том ээж малгаг ээж нь өөрөө уурсан гоё чика гоё юмар гангарсан баг чи. Ийм гоё долгионтай. Нэр ээж дэ тасархаа гоё харагдчихэ. Би энэ гоё малгай ойлдг юм уу? Тэгтээ гоё тод өнгөөр. Тэг тэг. Хат өгөр гой малгай ойлоо. Ингээд тохируулаад ингэж саарл бор мор хийгээр оруулаад. Хасуу. Хасуу чимээгөө ээж ээж хөө. Ээжээ бичлэг гэж штэ. Ээж ин тэгээд нунаа шилдэ чин. Тэгээ күүрч гэдэр аягүй гой зох чин. За. Хаангийн брэндийн шилдүүлсэн байна. Хөө ээж нэг би сайн нэвтрүүлэг үтсэн чин нөгөө хүмүүсүүдийг юу яадаг штэ. Өмссөн хувцын хідэн дүүргийн хідэн дүүрэн гэдэг асуугаад лээ. Тийм нэвтрүүлэг байдаг юм шиг Монгол. Тэгсэн чинь таны шилчин хэдий ямар брэндийн малгайчин хэдий хэдэн брэндинг асуувал ээжийг товчхон шинжхүү. Дараа нэг нэр тэгнэж. А нэр өөртөө тавьсан гоё. Зогцсон юм уу? Харин тийм тий. Нэг тийм нэвтрүүлэг би нэр сайн үтсэн нэ. Хамигийн шил гэж би сонирхол утсан юм. Наач өстой гоё харагдаж. Хүүхэн санагдаа. Дараахан айтайхан санагдаа. Айгуу загварлаг тэгэж яг нэг зуны юу тохирсон юм. Тийх гэгэл юм билээ. Тийм байна. Айгуу гоё харагдаж. За баярлаа. За явцгаая да. Залууч юу да. Яг юу хөвчүүд ээ. За би дөрөв. Тавлааны газрыг ирчихлээ. Хатлаг гогөр. Гогөр гогөр. Аа, нилээ. Бараа орчих шиг. За, ороо хэсэ. Ваа. Ээ, чи хасаа ээднэ санаж байна уу? Ээж энэ Мишкагийн төрсөд ирж байлаа те. Тэг. Манай нэг найз төрсөн өдрөөр л ирж ирсэн. Аа, Зулагийн Номигийн төрсөн өдрөөр ирж ирсэн. Эвэч хүлээд аваадах ээж хөө. Аа яг зөв минь хөө. Эвэч гараа хариуцчих. Оя. За би түр баг 2 цаг гарын тоглолоо. Гоё юм байна чихөө. Ямар хийсэн? А?
чи цагийг гой өнгөрөөснө. Эднан одоо хоолнд орох уу? Эднан. Ланч юу идэх гэж өхөө? Red Robin яхам хасаа. Миний хөл ланч юу? Хасаа. Ээжгээ хардаа. Хасаа. Чи ланч юу идэх юм? Hot dog. Э? Эднан Red Robin hot dog байгаа юм уу? Баггүй ч тасуу. But they are fries. Fries? За тэгвэл хасаа. Red Robin явах уу? Аа, яг байна. Би дөрөв. Шал өөр газар ороод ирсэн явж. Panera Bread-д орж ирсэн. Хасаа, grill cheese. Эд юу цхаалаа ээж хөө? Barbecue chicken. Эж шүл. Creamy broccoli шүл. Би ашаар ажиллах барбекю чикен сэндвич хийлаа. Хари хасу. Вау, ямар гоё юм. Энэ ямар амттай юм бидний шин цай ирсэн байна. Айгу гоё юм биш үү? Чихэр багтаа. Ашта гоё юм байна. Хасу ланч нь ямар байна? Но эд менюгийн сэндвич нь ямар вэ? Гоё амттай байна уу? Panera Bread юм. Аа гоё амттай нин. Барбекю чикен сто гоё амттай. Ээж нь шил ямар нэжэ? Гоё амттай юм байна. Гоё зүйл амттай тэгэж. За. Хаалстаг. Вау. Менюгийн хатар нь улаацсан байна да. Манай асуу хаал урамтай эднэ. За бид өрөөсөө гоё Panera Bread ланч эдчихэд одоо энэ хажуу талын Petco амтны дэлгүүр орох гэж байна. Үйн ямар гоё газар вэ? Ээж таны зургийг аваад гээж энд. Эсвэл гоё газар ээ. Хөө ээж хөө. Өмийн хөө юм ууж байгаа юм уу? За. Аа, so cute. Ямар хөөрх ёо тэр залхуу тэр цаана хөвчих чинь шүү. Аа. Ямар хөөрх юм те. Өгөөд одоо нэг мартаа хөвчих. Аа, гоо байж тээ чих. He just chilling дээ ёо. Тийм ээ. Eating his food. Өөр ямар амттай юм нэж хөө өнөдөр. Ойнтлээ. Онд чинь шүү дээ чих. Өөр ямар амт юм бэ нэ чөө? Амтны дэлгүүр чирэ амт юм байна уу? Тийм биш. Нэг нүд нь хаашаа ажих нүд нь ухшаа. Харин тэг. Тийм нүд нь нэг нара нэг нүд нь доошоо хард нөгөө нүд нь бидэрлөө харж байгаа. Hey look something. Ох тийм биш тэг. Гуруулаа гэж шүү. Өдөрөв биш тийм. Тийм биш. Чамаг хасуу сайн нөгөөч нара. Сэнэ гэжтэй. Ой, энэ нэр нь сэнэ. What? Did you know? Энэ загсад айгүй амархан өгчдөг юм бэл. Манайх нөгөө хидлээ. Нилээ 7-8 чөлөө авсан чинь гээд ер нь айгүй дороо амархан өгчдөг юм бэл. Амиг хямдхан угаас нэг нь 20 цент 36 цент гэдэг гээд. Вау. Энэ ямар гоё те? Mommy, this see orange are dangerous. Okay mom. Like stays on your foot. Okay. Зөндө завсан шүү дээ. Нара манай хаяг өөдөөс чи хараад байж байгаа цараа хоёр нүд нь цаав цагаан. Яс энэ ч бас хөөх үнэтэй $30 гэж байна. Энэ нэ бета манад бэсэн шиг манахаа гэдэг ганцаараа амьдэрдэг. Йоо тийм биш тэй чөө. Энд бүр ингээд зөте янз янзаараа. Ингээ ганцаараа амьдэрдэг манахаа. Тэгээ манай бета чи нөгөө манай хоёр Монгол яваад тэгээ нэг ганцаардлын өвчин тусаад баг өгцөн бахаа нөө ширээтэй ирж өглөө гараад орой орж ирнэ. Хөөх амт баг ганцаараа
Бараг 3 сармаар амьдэрсэн шүү. Тэгээд сүултээ бүр нөгөө уудаад нөгөө depressed ороод бохон болцсон бах уу. Тэрэн дээр ээж нөө энд нь штэ. Ястмашин. Оо тийм биш. Зөндөө төрдөл нь штэ. Ямар хөөрхий. Ингэ дайгуулж харж байгаа үсээ зогчт. Оо энэ зөндөө юм тий. Нара. Аа. Атал тэр үсэр гэсэн тий. Зөндөө штэ. Гада жом. Ямар хөөрхий. Hey, the other one is fat, right? Whoa. How about his eye? Any yes, Michunud? Nigan Whoa, any Aww. He's drowning. Зөндөө энэ тэрэн дээр хоёр байна. Энэ доор зөндөө байна. Бид дөрөв Петкогоос гараад хажуу талын Nordstrom Rack-д орж ирээд ойр зур юм хараа явж гин. Ээж дөрийн зуун ус бас ганц хоёр зууны хувц хараад хөрх хөрх загвартай юмнууд байна уу гэж хараа. Өнөөдөр Nordstrom Rack-аас 3 цанц авсан баггийн. Тэгээ та нартайгаа хамт хуваалцъя гэж бодод. Яг энэ зүгээр ингээд джинсэн дээр өмссөн байна. За эхнийх нь болохоор ийм өнгөтэй гол зууны гэгээлэг өнгөтэй. Надад болохоор ингээд захныхын загвар. Тэгээд энэ орж ирж байгаа энэ мөрний загвар, ханцууны загвар нь маш гоё таалагдаад. Энэ барин өнгө дээр өмссөн ч гоё, юбхэн дээр өмссөн ч гоё. Юбхэн дээр өмсөлттэй ингээд бүс бүслүүд их гоё санагдаад. Атласаа бас ийм гоё. Дэгжин загвартай манайхаа. Тэгээд энэ уртлын захын ингээд сайн шиг бандсан ч олон эсвэл ингээд энийг ингээд эргүүлээд эндний хөөрхөн ингээд өмсөн ч бол. Та нар таалагдчихж байна уу? Хоёр дахь цанц нь энэ манайхаа. А зуны халуун өдрүүдэд өмсөх тохиромжтой. Ингэр нь болохоор ингээд нилээд задгаа орж ирсэн. А загварлаг нилээ одоо залуу загварлаг талдаа материал нь маш нэмгэн силк материалтай. Тэгэхээр ингээд зуны нэлээ халуун өгч өдрүүдэд бол ингээд доогоороо шорт өмсөл эсвэл юм жижигхэн барь юу хөг өмсөл маш тохиромжтой. Атлас болохоор ийм загвартай. Ямар ань манахаа таалагдчихжээ та нарт. За 3 дахь цамц нь болохоор энийг сонгосон манахаа. Ерөнхийдөө бас ийм силкэн гоё зөөлөн материалтай гоё гэгээлэг өнгөтэй жижигхэн цэнхэр өнгийн цэцэгтэй бэлхүүсээр ингээд нарийнхан болохоор бас тайлаг гоё гаргаж өгөхөд тэгээ юун дээр бол юун дээр өмсөж болох хоор ерөнхийдөө тооцоолж яахсан атлас болохоор ийм загвартай. За ингээд ийм 3 цанц энэ зуны гангараа байхад Nordstrom Rack-аас авлаа. Та нар таалагдсан бол коммент хийсэг 1 2 3 цанцын аль нь илүү таалагдсан гэвчээрээ. Амжилт. Охид бүсгүйч та нар маань ч гэсэн энэ зундаа бас ямар өнгийн гангараа өмсөх үү, юугаар гоёх үү гэж аль үжих хувцас авчихсан байх гэж бодож байна. Эднэн. Чиний үү хайц. It's gone. Эдний үүнд байхгүй болсон. За яасан бэ гэхээр манайхаараа Эдний ээж дугаа хөл рүү ойртол та. Манай Эдний энэ хөлнийх нь яг хараа энд нь ингээ үү гараад манайхаа нилээн том үү гараад. Тэгээд аав тгсэн чи одоо хүнсний уугсус үйдэг штэ манайхаа. Яг энэ уугсусаас ингээд энэ хоёр талдаа хөвөнтэй энэ дээр ингээд түрхээд шингээгээд яг энэ үү дээр нь хараа манайхаа ингээд орой олгоно гүүч нэг сонь ингээд нэг голтой байдаг штэ тий. Яг тэр гэхдээ бусад арсын бас төлчөө болгоомжтойгаар яг энэ үү дээр нь манайхаа ингээд түрхээд тэгээд нэг сар гарн түрхсэн баг. Тэгээд ингээд багсаад багсаад бүр ор мөр ор сургаг ингээд алга болдго юм биш үү манайхаа. Тийм болохоор ингээд та нарын гар дээр чинь ч юм уу та нар ингээд хөлн дээр эсвэл ингээд гарын гарн дээр энэ тэн үү гарчвал хамгийн хямдхан материалаар одоо хүнсний уугс усаар ингээд үг амархан нам дарж болох нэ бүр ор сургаг алга болсон дарж болох нэ шингээ хин нэгэнд хэрэгтэй мэдээлэл байж магадгүй гэд орууллаа.